бүгдээрээ хажууд байгаа хүмүүсээ ирээё. Бурхан Есүс нь Есүс бол Бурхан амьд Бурханы хүүхэд юм аа. Есүс нь Христ амьд Бурханы хүүхэд юм аа. За өнөөдөр 24 оны хамгийн том ивэлийг бол Есүс бол Христ бөгөөд бидний эзэн юм аа. Тэгэхээр Есүс Христ бол бидний эзэн болох тэр өдрөөс хойлоод энэ 24 он бол маш одоо утга учиртай жил болох юм аа. Тэгэхээр 24 оныг ямар төлөвлөгөөтэй яаж амжирах вэ? Тэгэхээр хүн болгон янз бүрийн одоо юм хэлэх бах. Тэгэхээр гэхдээ бол бурхан яаж 24 оныг намайг яаж амьдраасай гэж хүсэж байгаа болоо. Тэгэхээр энэ цуглаанд хоёр групп хүн байсан л да. Групп хүмүүс нэг нь болохоор бурханы төлөөлөгөөний дагуу явдаг, нэг нь болохоор нөгөөдгөө нь бурханы төлөөлөгөөгийг хүсдэг хоёр групп одоо цуглаанд байсан гэж бодъё. Тэгэхээр бүгдээр энэ хоёр групп болохоор хоёулаа цуглаанд явдаг, бурхныг хүлээж авсан, авралыг хүлээж авсан. Тэгэхээр хоёр групп яагаад тоож байгаа гэвэл тэр групп нь болохоор бурхны хүсэл биш, өөрөө өөрийнхөө төлөөг дааж авдаг хүмүүс байсан учраас ингэж хоёр хуваагдсан байна. Нэгдүгээр групп болохоор бурхны төлөөг дагадаг. Тэгэхээр өнөөдөр тэр бурхны хүлээг дагдггүй тэр хүмүүсийг харах юм бол тэр хүмүүс бол махан биеэрээ амьдардаг бөгөөд махан биений хүсэл юу вэ гэдгийг дагдаг хүмүүс байсан. Тэгэхээр тэр хүмүүс махан биений хүслийг дагна гэдэг нь өөрөө өөртөө ихтэй, өөрөө өөртөө бардам байна гэсэн үг. Өөрөө өөртөө бардам байна, өөрөө дүүрэн ихтэй байна гэдэг нь болохоор тэр хүмүүс болохоор зөвхөн нүдэнд харагдаж байгаа юу вэ гэдгийг л хардаг. Материаллык тэгээд нүдэнд харагдах одоо махан биений зүйл юу байна гэдгийг харж авдаг юм хүмүүс ээ. За жишээлбэл тэгэхээр эн энийг дагаж авдаг хүмүүс болохоор өөрийнх нь тэр хүч нь юу байдгаа гэхээр өөрийнх нь хүүхдүүд, боловсрал, тэгээ материаллык эд зүйлс одоо ийм зүйлүүд дэлхийд төр байдаг нүдэнд харагдаг ийм зүйлүүдийг өөрийнхөө хүч гэж бодож авдаг ийм хүмүүс байдаг. Тэгээ тэр хүмүүс болохоор энэ хүмүүс болохоор байдаг хэрэг олон хүмүүсийг цуглуулад тэ яг ийм адилхан хүмүүсийг цуглуулад ийм нэтворк үүсгээд тэгэж явдаг. Групп хүртэл үүсгдэг. Тэгэхээр шинэ жилийн үед ягаад ийм их олон цугларалт болдог вэ? Тэгэхээр зүгээр л уулзаал идэж уухыг гэж бодож байна. Тэгэхээр тэр хүмүүс тэрийг цуглаж уулзаж байгаа нь тэр хүмүүсийг тэр цуглаан тэр нэтворкоор дамжуулж өөрийгөө өөрөө өөртөө одоо ашиглахын тулд нэтворк ашиглахын тулд тэр уулздаг. Тэгэхээр энэ бол хүм махан биений одоо зүйлийг харж явж байгаа хүмүүсийн амьдралын бүтэц юм байна. Есүсман мидэмэд энэндэ халлелэл хийгээ된다라는 종교 의식을 강조하는 사람. Тэр би Есүс Христ итгээд гисний дараа цуглаанд явдаг. Тэгэхээр Есүс Христ хүлээж аваад цуглаанд явж эхэлдэг. Гэвч энэ цуглааныг болохоор юу гэхээр зүгээр шашны нэг одоо хийх ёстой одоо уламжлалт нэг тийм зүйлээ гэж бодоод байдаг. Тэр 8 дугаар ишлэг ярих юм тэрч байдгаа би Христ Есүсийг эзэн танин мэдхийн хосгүй даваа талын төлөө бүх юмсыг хохирол болгон үлддэг. Тэгэхээр энэ болохоор ерөөсөө би гэсэн төвтэй тий би энэ хуулийг биелүүлнэ. Би бурхны одоо ивэл хөрөлийг авнаа ч гэдэг юм уу тий.
тэр бурханыг магтж байна гэдэг одоо форм зүв боловч одоо тэр хийж байгаа хандлага нь маш буруу байгаа байхгүй юу? Филиппа намын 3:19 дээр гарахтаа бол арах юм бол бурхан бол гидсэнд нь байдаг гэж байна. Тэдний төгсгөл сүрэл тэдний бурхан ходоод бөгөөд тэр гутамшигт зүйлсээр сайрахдаг. Тэд дэлхийн юмсыг сэтгдэг гэж гарч байгаа. Тэр одоо хүмүүс ярихдаа те ер нь хүмүүс ярьдаг шүү дээ. Би идэх хэрэгтэй, идчихэж амьдрын шүү дээ гэж ярьдаг. Ер нь алдартай хүмүүс те, нэр хүндтэй хүмүүс ад хүмүүс ч гэсэн яг тэгж л ярьдаг. Тэр бид нэр идчихэж тэгжэж амьдрнаа гэж ярьдаг. Тэр нүг тэтгэрт гарсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр итгэж тарсан хүмүүс ч гэсэндээ одоо мөнгө хийх хэрэгтэй байдаг. Яагаад тэгэхээр бид нэр бас идэх хэрэгтэй учраас. Их ад хүмүүс киноод, дууны одоо дуучид ийм хүмүүс ч гэсэндээ одоо тэр мэрэгчлэрээ илүү мөнгө олж чадахгүй болохоор гадагшаа гараа дахиад өөр ажил олдог. Яагаад гэвэл бид нэр идэх хэрэгтэй учраас. Тэгэхээр бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр бурхан нь ходоод нь бөгөөд тэд гутамшиг зүйлсээр сайрахдаг тэд дэлхийн юмсыг сэтгэдэг гэсэн байна. Өнөөдөр чинь бидний дунд ийм хүмүүс байгаа. Бид нар өнөөдөр идэхийн тулд амьдрин шүү дээ. Идчихэж л амьдрин шүү дээ. Идэхгүй байх гэж байхгүй шүү дээ. Энэ бол баг сургуулийн хүүхдийн одоо асуулт. Тэгэхээр бид нэр ингэж асуурах хэрэгтэй. Ингээд бид нэр яагаад идчихэж амьдрах хэрэгтэй юм бэ? Бид нэр идчихэж Иесус Христийн төлөө амьдрах хэрэгтэй. Тэр өө бид нэр хаана идэхээ айгүйхэн онцгойлдаг те бас бид нэр өө заа хаваад очиод идэе. Тэгэнгүүт баярын өдрүүдээр бид нэр бүгдээрээ цүнхээ боож аваад өөр газар очиод тэгээд идэе. Тэгэнгүүт найзуудтайгаа уулзах өдрөө те за бүгдээрээ хаашаа явж юм идэхүү. Тэнгүүдээ бас бүр цуглаанд хүртэл ирчээд яа өнөөдөр юу идэх вэ? Өнөөдрийн юу хаал юу вэ? Яагаад гэвэл энэ буруу зүглийг хэлж байгаа юм биш. Гэхдээ яагаад гэвэл тэдний хамгийн чухал зүйл нь ерөөсөө идэх байгаа даа. Гэхдээ идэх нь бол буруу гэж хэлээгүй шүү би. Гэхдээ хүүхдүүд нь хичээл хийх нь зориг нь хүртэл энэ хүүхдүүд юу идэж амьдрах вэ? Маш тансаг хоол идэж амьдрах уугүй юу? Хүүхдүүд нь. Тэгэхээр бүгдээ хэрэг хүмүүс яа гэдэг вэ? Оо би өөхийнхөө өмнө тэр мөнгө сайн олдог хүмүүс би энэ хамгийн тансаг, хамгийн мунд гой хоолыг би яаж идэж чагаад энэ хорог орхих вэ гэж бодод. 18-д юу гэж гарсан бэ гэхээр миний та нарт үргэлж ярьсан ярьж байсан олон хүн Христийн загалмайн дайснууд мэт явдаг гэж би одоо уйлан хэлж байна гэж байна. Тэгэхээр тэдний шунал нь болохоор өөрсдийнх нь одоо хуурм шүтэн болсон байна. Тэгэхээр Евдээс гарсан намдэр юу гэж хэлдэг вэ гэхээр өөрөө өөртөө битгий хуурм шүтэнийг бараара бүтээгэрэй гэж гарсан мэдэг. Тэр их нэр ингээд тэр үед юу байсан бэ гэхээр илүү их одоо надаа юу яагач сайн одоо хүүхдүүд өгөөч ээ надад одоо бороо оруулж өгөөч. Ягаад тэгэхээр ягаад гэвэл тэр хүүхдүүдээрээ дамжуулж тэр одоо юу гэдэг нь тэр сайн бороо оруулж их ургац хурааж тэгж идэх учраас идчихэж амьдрах учраас тэгэд надад маш олон хүүхдүүд өгөөч гэж яаж. Ягаад гэвэл тэр хүүхдүүдээ өөрийнхөө тэр талбай дээр ажилуулад тэр ногоогоо хурааж авах учраас. Тэгэхээр бидний дотор 2024 оныг тий Тэгэхээр энэ бид нэр ийм зүйлийг үнэхээр бодож байгаа бол үнэхээр 24 ам маань гутамшиг зүйлсээр ингээд сайрахах бөгөөд тэдний төгсгөл нь сүрэл гэж байгаа байхгүй юу?
Тэгэхээр би өнөөдөр явснараа тийм үнэхээр би үнэхээр бурхан байгаа юм бол би залбираад нэг жоохон сэтгэлдээ амар тайван авахын тулд ингээд maybe миний одоо бизнест жоохон ч гэсэн тус болохын тулд миний амьдрал нэг жоохон ч гэсэн нэг ивэлтэй болохын тулд ингэж амьдарч байгаа бох юм бол 24 оны бид нэр ингэж эхэлж байгаа юм бол үнэхээр бидний төгсгөл нь сүрэл бөгөөд гутамшигт зүйлүүд байх болно. Бидний дотор ингэж амьдралаа төлөвлөж байгаа хүмүүс байгаа юм шиг тий. Тэгэхээр бид нэр ингэж амьдарч байгаа бол үнэхээр тэрний төгсгөл нь ямар байна гэдэг нь өнөөдөр энд гарч байна. Тэгэхээр апостол Пол багш бол урд нь яг ингэж амьдарч байсан. Пол багш ингэж амьдарч байгаад нэг өөрчлөгдсөн хүн байгаа. Яаж өөрчлөгдсөн бэ тэр? Есүс Христ итгэсэн л дээ. Гэхдээ яаж итгэсэн бэ гэдэг нь өөр байгаа. Тэгэхээр үнэхээр Есүс Христийг итгэхтэй үү тийм ээ. Үнэхээр хамгийн үнэт зүйлсээс давуулаар хамгийн сайнаараа итгэсэн гэж байгаа. Тэр ч байдгаа би Христ Есүс эзнээ танин мэдхгүй хосгүй давуу талын төлөө бүх юмсыг хохирол болгон үздэг гэсэн байна. Би түүний төлөө бүх юмсыг хохирлыг амцаж тэдгэрийг хог гэж үздэг нь Христийг олохын тулд юм а гэж Паул хэлсэн. 율법으로 행하고 의식으로 행하는 것이 내게 유익하다고 생각, 내게 좀 플러스 된다고 생각했던 거예요. 그래서 우리가 들 우선실 때 들 희익 주시다 주류들 희익은 어떤 미니 아시킨 주류가 이제 봤다고 했습니다. 나는 막연한 생각을 가지고 믿음 없는 사람은 그렇게 살아가겠죠. 믿는 우리 이틀군 혼 봐줄 때, 믿는 오늘들 үнхэрийн одоо итгэлгүй хүн бол одоо итгэлийг ойлгож амжаагүй хүн бол тоглаанд явах юм бол надад ямар нэгэн сайн зүйл болох юм байна гэж бодоод байдаг. Зал нагаге 자기 신념대로 살아갔던 것이 자기가 유익했던 것이라고 생각했는데 그리스도를 알고 난 뒤에 이걸 해로 여겼다 그랬어요. 그래 파울 үнхээр махан биений хувьд бол тийм үнхээр маш одоо гаднаас харахад Пол бол маш амжилттай хүн байсан байгаа. Маш өндөр албан тушаалтай, нэр хүндтэй. Тэгээд тэр хуулийг сахин биелүүлдэг багшийн одоо тийм одоо мундаг хүн байсан. Тэгээд Есүс Христийг итгэсний дараа бол энэ зүйлүүд нь бүгд тэ хог юм аа гэж хэлсэн байгаа. Юмсанг наоноон го вэ? Тэрийг ирэн гэж байна юу? Кэ зэнэнэн вэ? Полдоро дэ гажиго жонаман дэнэн гэсэн юм байна. Чон гэсо кэман сайн юм жонаман. Бид нэр өнөөдөр ухаалаг утас болохоос өмнө те бид нэр өнөөдөр зүгээр л зөвхөн утастай байсан шүү дээ. Зүгээр л утас ярьдаг юм утас байсан. Дунгюнсан наоноон госол сарамдэр бомьсон мөг үгүй хадраа. Тэгэхээр би өнөөдөр би зөвхөн утас хэрэглээ явж исэн чинь одоо хажууд хүмүүстэй ингээд нөгөө ийм видео гардаг юм утастай болоод тэрийгөө үзэл иннэ гээл ингээд яваад байна. Тэр хүмүүс ингээд ихэлж гисэн байна. Чи та яагаад ийм смартфон хэрэглэдэг юм бэ бас гэдэг. Би үнэхээр би өнөөдөр өөр юу хэрэгтэй юм бэ? Би зөвхөн одоо ингээд уцаархаа л бохоо л шээ. Би одоо би ямар нэгэн тоглоом боглоом тоглох штеп би зөвхөн уцаар ярих л болно. Энэ хідэ өөр. Мессежэрл дрэгэта ханын сэнгаги дөрөөмөсө багийг. Тэр аа Тэгээд миний хараа би ингээд видеогоор дамжуулаад би номлыг тарааж болох юм байна гэдгийг мэдэж аваад би миний бодол өөрчлөгдсөн байгаа. Тэгээд уцаа сольсон. Тэр өнөөдөр Паул бас өөрийнхөө өнгөрсөн зүйлүүдийг бүгднгийн одоо хамгийн бэст гэж бодож ирсэн бол тэр Есүс Христ ирснийхаа дараа энэ бол миний энэ байсан энэ бүх авч байгаа миний энэ бүх зүйлүүд бол юу ч биш юм байна гэж бодсон. Тэнгүүдээ өөрийнхөө өдгийг хүртэл зүтгэж ирсэн энэ бүх зүйлүүд нь амьдралын бүх зүйлүүд үнээр хог юм байна гэд хайсан байна. Тэнгүүдээ тэр өөрийгөө Христ дотор өөрийгөө дахин олсон. Бид нэр өнөөдөр яагаад Иесус ирд гэдэг юм. Яа энэ Паулийн үгнүүд юу гэсэн үг юм бэ? Синхронсал юлпоп сэнгал хананыг위해서 충성심 가지고 했던 것들이 뭘 몰랐다는 거예요. Энэ өнгөрсөнд болов те маш одоо хөдөлмөрч амьдралаар амьдарч исэн боловч те өнөөдөр Паул хэн зүйлийг мэдэж авсан байна. Хананим тона вонжэ гаунде чөөжүраны бэгэнг сүгэ сараганданг ал молаттан. Тэгэхээр юу мэдээг өвэй гэхээр үнэхээр
хүмүүс төрөхдөө л бид нэр гин үгэлтэй төрдөг бөгөөд бидний тэр сүнсний амьдрал тэр чигээрээ одоо муу арийн сүнсний гар төрдөг юм байна гэдгийг боол мэддэггүй юм. Тэнгүүдээ юу гэсэн бэхээр маш сайн сургуульд орох юм бол би болоо юм байна гэж. Гэвч энэ маш их сүүрэл энэ зовлон гамшиг гэдэг зүйл яагаад та үргэлжлүүлээд надад ирж байгаа юм бэ гэдэг юм дээ. Тэгэхээр энэ биднийг мэдхгүй те энэ нүдэнд харагддаггүй энэ муу арийн сүнс биднийг ингээд контрол хийдэг байн гудалж идэг сүүл рүү аваачихыг хүсч идэг ийм муу арийн сүнс байдгаа гэдэг хэдэж мэддгүй байсан. Миний хүсэл юу гэдэгс үл шалтгаална те үнэхээр бид нарыг тэр миний одоо хувь заяа гэдэг зүйлээр дагуулж чирч те үнэхээр энэ тэр зовлон ганц гамшигаар үргэлж давтан үе удмаар нь одоо зовлон дунгааж ингэж явдаг байдаг ийм байх юмс байдгаа гэдэг хаос мэддгүй юм байна. Нарыг саманруу гүйх гэдэг сашрыг молатан. Хэр юу мэддгүй байсан бэхээр бас энэ үнэхээр тэр там гэж байдаг бөгөөд тэр муу арийн сүнс үнэхээр энэ тэр амьдралын минь тус тэр там руу аваачихын тулд үргэлж цөцөлдөг байсныг мэдээд тэгэнгүүтэй ханх удаа тий Пол тэгэнгүүтэй энэ нүдэнд харагддаггүй энэ маш агуу энэ сүнсний асуудлыг шийдэж бадах боломж байсан байна гэдгийг Пол мэд анх удаа энийг мэдсэн байна. Тэгэнгүүтээ энэ том агуу проблемтэй энэ сүнсний асуудлыг шийдэж чадах нь Есүс юм байна. Есүс чинь Христ юм байна гэдгийг мэдсэн байна. Бид нэр энийг мэдхээс өмнө те Есүс нь Христ юм а гэдгийг мэдхээс өмнө бид нар өнөөдөр өөрийнхөө амьдралыг маш одоо амьдрдсэн маш одоо хөдөлмөрөөр маш их хүч хөдөлмөрөөр амьдрах хэрэгтэй байсан гэж боддог юм байна л те. Энэ бол үнэн биш. Хичнээн хөдөлмөлөд болохгүй зүйл гэж байдаг. Тэгэхээр миний одоо тэр байгаа зүйл, миний ар гэдэг зүйл те. Миний хар гэж бодож явсан зүйл маань бурхнаар солигддог. Өнөөдөр бид нэр Америкт өнөөдөр амьдарч байгаа гэсэндээ өнөөдөр бид нэр Америкийг ар талд ар болгон амьдарч байгаа шүү дээ. Америкт амьдарч байгаа. Өнөөдөр бид нэр Газа тэр дайнтай газар амьдарч байгаа юм бол тэг бид нэр юм дайнтай газар амьдарч байгаа юм бол тий. Тэр бидний хар бол чадахгүй. Бид нэр өнөөдөр Норт Корей хойд Солонгост амьдарч байгаа юм бол тэгэхээр тэр ар талаас болоод бид нэр Норт Корея бидний тэр ар тал байсан бол бид нэр тийм ар талтай очиж өнөөдөр одоо өлсөж өөхөх хэмжээнд амьдарч байгаа. Модон Сонгёнгэн Есүс Кристос марав. Тэгэхээр бүх Библийн үг үгс энэ Библид дээр байгаа үгс бүгдээрээ Есүс Христийг дэлгэрсэн дээр Есүс Христ үү чиглэлсэн байдаг. Яагаад гэвэл Есүс Христ бол энэ нэдэнд үзэгдэхгүй энэ том сүнсний асуудлыг шийдэж чадах ганцхан хүн бол Есүс. Үнэхээр бид нэр супер нэшн гэдэг нь болохоор супер энэ улс орн тий. Үнгээр маш олон дэлхийн олон орны хүмүүс ирээд цуглараа тэгээд амьдарч идэг юм газар тий. Тэнгүүдээ энийг нь нийлүүлсэн энэ одоо оюун ухаан энэ зүйлдээ өөр улс руу ингээд явж идэг. Тарааж идэг тий. Тэгэхээр бид нэр энэ ар талда юу болж байгааг мэдгүй, энэ сүнсний асуудал гэж ямар том асуудал байдгийг мэдгүйгээр бид нэр явж амьдарч идэг. Тэнгүүдээ Есүс Христ Паул юу гэж асмаар өөр зам байхгүй юм штэ. Үнэхээр Есүс Христ л ганцхан зам юм байна. Тэгвэл энэ үргэлж энэ сүрэл энэ гай гамшиг долон гэдэг зүйл нэрсээр байх юм байна. Энэ муу арийн сүнснүүд энэ сатан энэ зүйлүүдийг зогсоож чадах нь зөвхөн Есүс юм байна. Тэрийн тамийн орол руу явах тэр зам руу биш харин бурхны бодрлоо явах тэр зам зөвхөн Есүс Христ юм байна гэдэг нь энэ маш том мэрэгэн ухаан байсан баг.
Тэгэхээр энэ дитгдэг хүн байгаа юм бол энийг мэдж байгаа юм бол энэ хүнийг итгэж хүн христчин хүн гэдэг. 2024년에 있다면 빨리 바꾸신 거다. 그래서 이내에 믿고 하는 말을 때, 오늘들 24 안에 비들 이내에 믿고 암들 하는 말을 아파서 파울 때, 아파서 박시야 잠들 짓은 시키기 잠들 자가 말을 오늘 24 안에 다 보고 이내가 오르치는 게 되겠지나. 나만 잘하거나 나만 똑바로 행하거나 사도벌 옛날에 그랬어요. 그거 가지고 되는 게 아니에요. 오늘들 믿니 믿니 하루도가 들 하루 후치니 둘 때 하루 후에. харанхуй тэр айн сүнсэнд байсан гэхэл өнөөдөр наана би зүгээр байх юм бол би сайн явах юм бол өнөөр сайнхан амьдралтай бол гэж ингэж бодож байгаа бол энэ зүйл юу вэ маш том хэндүрл тэр үнэхээр дэлхийн хүмүүс юу гэж хэлдэг вэ ямар ч юм болж исэн те чи өөрөө өөрийнхөө одоо одоо бодлыг өдөрт те тэр бодлоороо чи тайван бай ч гэдэм ингэж зааж өгдөг열심히 공부를 해서 좋은 직장. 되게 맛이 어떤 상 소라드 때, 또 소고라 바둑스러라 모르는 이분실. 되게 맛 상 아직 떨어. 아니 왜 이게 생각과 마음 속에 이게 뭐가 들어와서 이게 자꾸 나를 움직이게 가는지. 또 야가 된대. 야가 된 바둑 미니 도터 어디에 남아 굳히게 좀 해. 야말 바둑 어디에 남아 인 줄로도 이렇게 굳히게 좀 해. 비운우들 зүгээр л одоо эмоцтой байх ёстой. Ягаад энэ эмоцтой зүйл дээшээ доошо болж ийм бэ? Биунуудэр өөрийнхөө хүслийн эсрэгээр тэ өнөөр янз бүрийн донтолтод автдаг юм бэ? Тэгэхээр би өнөөдөр хүмүүстэй гой харилцаатай баймаар байхад өнөөдөр ягаад заавал тэр харилцаан дээр асуудлууд гарч ирдэг юм бэ? Тэр энэ бол юуны одоо үр дүн бэ гэхээр би өөрөө өөрөө амьдралыг өөрөө өөрөө амьдрах гэж зүтгэж байгаа учраас ийм үр дүнгүүд гарч байгаа маа. Тэгэхээр өнөөдөр миний дотор Есүс Христ амьдрах юм бол Христээр дамжуулсан амьдрал, дагуулсан амьдрал энэний өөр байдлаа. Есүсийг мэдэн гэсэн хананимэ өнөөрөө мэдэмөрөө мэдэж. Тэгэхээр үнэхээр Есүс Христээр дамжуулаад Бурханаар дамжуулаад бид нэр өнөөдөр энэ Есүс Христийг мэдэх болсон юм аа. 저와 여러분과 주님은 함께 하십니다. 운결 약 어떠 치신데 오늘들 한 믿는데 함께 봐가 약 어떠 치신. 함께 한다면 여러분. 그래 오늘들 불한 나한테 함 더컷 오늘들 미니들 사나 자울 나도 기르대요. 미니 들을고 나도 기르대 올라. 언제까지 뭐 영원까지 우리를 이끌어가요. 그래 오늘 불한 미니 다들 미니 다들 우리 같은 그거 남아가 우드르자가 오늘들 치신 남아가 아와도 함 되었자가. 인 хэр удаан үргэлжлэхөө энэ насан туршид үрд мөнхөд үргэлжлэх. Тийм ч учраас намайг урд нь аварсан байгаа. Чангэж харамгийн гэрчлэл бадай. Гэрчлэл сайн өвчи ганан ганан. Тэгэхээр бид нэр бурхнаас те одоо баталгаа авах хэрэгтэй болдоодсан. Одоо юм ямар нэгэн гэрээ ингээд гарын үсгээ зурж баталгааждаг штэ те баталгаа батламж хэрэгтэй. Гэрчлэл мэлмангио буккуромэ ишгэ. Тэр үнэхээр бурхны батламжгаар бутны баталгаагаар явах юм бол үнэхээр энэ цаашд юу өрдөг вэ гэхээр сүрэл болон гайхамшигын үр дүн гаргаж ирсэн. Тэр гутамшигтай зүйлүүд болдог тийм гутамшигтай зүйлүүд бол нэг нь би үнэхээр ямар нэгэн сайхан амьдрал амьдрах явж байгаа надад миний амьдрал гутамштай ичмээр зүйлүүд үүрвэл болоод байдаг. Бурхны ариун нэрийг ашиглаад явж исэн чинь тэгсэн чи яагаад ингэж үнэхээр байдалд орж байна вэ? Хананими хамгийн анаан гэши гүчжилүү мөня марлсмөр хамгийн ашинда. Тэр бурхантай бурхан надтай хамт байна гэдгийг яаж мэддэг вэ? Бурхны үүх надтай хамт байна. Өнөөдөр мөн бурхан хүмүүсийг ингэж эмоцор тэ ингээр бурхны байдлыг ингэж мэдрэх гээд бурхан энэ байр бараг байрж үзэх гээд ингэж оролдоо. Бурхан бол сүнс учраас хананим иман гоё. Гэсэн хананим бурхны үг над дээр ирэх юм бол бурхан над дээр ирж байна гэсэн үг. Харами марэг хананим марсмишра. Бурхан энэ үг үсэг энэ бурханаас ирж байгаа үг гэдэг бол хүний үг биш дээ. Бурханаас ирж байгаа үг учраас бурхан надад өгж байгаа бурхан надтай хамт байна гэсэн үг. Тэгээ нарыг통해서 하나님 하고자 하는 방향이에요. 그래 бурхан намайг ийм зүйлээр дагуулж авч явах гэж байгаа гэсэн үг. Яг Тэгэхээр үнэхээр бурхны тэр хаан сентийн тэр хүч чадалтайгаа өнөөдөр надтай хамт байгаа. Бурхан хананы өмнө сарын хананы хувь.
Тэгэхээр өнөөдөр би үнэхээр сайхан амьдралаар л амьдмаар байна. Миний амьдрал сайхан болоосаа. Үнэхээр өөрийнхөө зөв одоо сэтгэхүйтэй ингээ ямаар байна гэд ингээ бол энэ бол бурхны хараахан мэдэж амжаагүй юм байна. За, кроме он садобор. Ягаад гэвэл бурхны хүч чадал намайг дагуулах хэрэгтэй юм аа. Тэгэхээр яаж өдөр болгон Паул болон бид нэр бурхны өмнө яа өдөр болгон яаж амьдрах юм бэ? Ингээдтэй би өвгөлтөнд түүнтэй адил болсноор түүнийг болон амьлийнх нь хүчийг бас зовлонг нь хуваалцахыг таньж мэдээд өхсдийн амьдралд хүрч очихмаар байна гэсэн. Бид нар өхмээргүй байгаа шүү дээ тий. Бид нар өхөхийг хүсэхгүй шүү дээ хинч хүсэхгүй. Гэвч бид нар өхмээр сэнгмэнгэл зүггүй шүү дээ засаарах шүү дээ юм аа нэра. Дүгдүг амиа хорлох морлох гэсэн үг биш. Амиа хорлоод шууд өх юм өхий явж байгаа өхчих юм өхчих гэсэн үг биш. Махан биений юм хөл яриагүй те. Өнөөдөр бид нэр өөрөө өөрийнхөө тэр бодол найц өөрөө өөртөө найцсан би миний би өөхөх ёстой гэдгийг ярьж байгаа. Тэр өхлийг бид нэр хүсэмжлэх ёстой юм аа. Тэр будда хүмүүс яадаг вэ? Буддист итгэдэг хүмүүс яадаг вэ гэхээр үнэхээр тэр 2-3 жил өөрийгөө тэр хоол унд идэггүй, бясалгаж идчихэд, бясалгаж сууж, харанхуй сууж, залбирч энэ хүнийг устгахыг хүсдэг. Тэр яагаад гэвэл энэ шунал энэ ийм зүйлүүд хизээж хүнээс өөр өөрөөр ингэж алга болдоггүй. Энэ тэгээд ч хичнээн тэгж хийсэн байсан ч гэсэн өөрийгөө хичнээн махан биенээр зовоогоод энэ зүйлүүд өөр өөр алга болтын зүйл биш. Тэгээ Америкт болохоор энэ бясалгал маш одоо алдартай болоод байгаа шүү дээ. Тэнгүүдээ энийгөө дамжуулаад өөрийгөө ингээд одоо яан зүйлийн зүйлүүд хүсэмжлэхгүй болгохын тулд хичээгээд байдаг. Тэр нь бол тэгээд болдог зүйл биш. Тэгэхээр үнэхээр миний зурхан миний дотор бурхан миний дотор орж ирнэ гэдэг нь миний бодол ерөөсө хэрэггүй болж байгаа гэсэн. Тэгэхээр би энэ бурхны бодлыг бодож бурхны хүчээр амьдрах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр маш жаргалтай амьдралаар амьдардаг. Яруу гээги 필요 없어요. 주님의 계획을 알려 달라 하면 돼요. Бид нэр өөрөө өөрийнхөө тэр төлөвлөгөөг зохиогоол ингээм ямар ч хэрэггүй. Зүгээр бурхны өгсөн төлөвлөгөөг дагаал явхад бол. Тэгээ주님이 내 안에 사는 삶이에요. Тэгээ тэрийг нь хийгээ явж байхад үнээр бурхантай хамт амьдарсан амьдрал бол. Бид нэр өөрөө өөрийнхөө тархийг ашиглах ч хэрэггүй. Юкшин сара энэ дэ софтвэрын чуун гоё. Гэтэ би ингээд махан биений хувьд амьд байгаа боловч тий. Миний дотор өөрөө өөртөө найддаг би үхсэн. Кэбүнэ марсмэл дара, кэбүнэ гээгэл дара, кэбүнэ нэнгэгэл дара сарагаанын сэрүүн пижэм. Тэгэхээр тийм учраас одоо би бурхантай байгаа би шин болсон би үнэхээр бурхны төлөвлөгөөг дагаад бурхны үгийг дагаад ингээд амьдрах бол яа тэгвэл миний софтвер гэдэг зүйл солигдсон бурхныгаар солигдсон хөтөгөө гүми аниго марсм и марсмыг гүмөрө натанамын жоонде кэний марсм өнө гүмөн магиа жүлс өнө гүмдө дэжанаа тэр үнэхээр бурхан өөрийнхөө үгийг бидний зүудээр дамжуулаад өгчүүл бас сайхан зүйл гэдэг. Гэтэ энэ тэр зүуд нь ч гэсэндээ муу арын сүнс зүудийг бас өгдөг байгаа. Dragon, blue dragon хэрэгсө. Сэбом мани бадарго мани ваа. Хүмүүс чонгёнг ийм. Тэнгүүдтэй нөгөө нэг ийм юу яадаг? Цинхэр лууны зураг явуулаад те тэнгүүдээ шинэ жилтээ маш их хэвэл өрөөлтөд сайхан амьдраарэ гэж ингэ яолдаг. Тэнгүүдээ тэрийг шеэрлээд хүн эндээ явуулаад энийг харган бол цинхэр луугаар дамжуулаад маш их хэвэл өрөөл өрөөл гэдэг мэддэг. Тэр цинхэр луу үнэхээр тэр хэвэл өрөөлийг өгч би тэрийг өөрчлөх болов. Тэнгүүдээ өнөөдөр юу гэдэг вэ? Есүс Христийн үгэн дээр юу гэж гарч ирэх хэрэг? Муу арийн сүнс ийм байдлаар бүх хүмүүсийг ийм зүйлүүдээр байн дагуулж чирж явж байдаг. Хүмүүс тэрэнд итгээл ингээл дагаал ингээ хуваалцал явж байдаг. Тэнгүүдээ ингээл өө ингээл энэ энэ цэнгэр буулуул ингээл бүх юм чи өгчин. Энийг л шүтж байгаа юм бол цэнгэр луунаас чиний амьдралын хамаг сайхан сухуухан ирнэ гэдэг ингээд. Тэнгүүд энэ Есүс Христ ямар хэрэгтэй юм бэ? Тийм бид.
Тэр өнөөдөр бид нэр 24 онд өнөөдөр хин өнөөдөр бид нэртэй ивэл ирүүлээ жинхэнэ өөх вэ гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй. Тэр магтаалаар дамжуулаад бурхан өөрийнхөө үгийг өгдөг байгаа бид нарт. Тэр бурхан бид нарыг барих хэрэгтэй юм байна. Тэр бид нар нэг нэгээгээ барьж авч ийж тэ тэр хурим гэдэг зүйл хүртэл нэг нэгээгээ барьж авч ийж одоо тэр одоо эмоц ч юм уу тэр зүйлүүд нь баригдчихэж хурим гэдэг зүйл бас одоо нөгөө тэр хоёр зүйл хамтдаа амьдарч ийж тэгвэл нэг нь ингээл явчих юм бол дандаа хүнд хуурагдж идэг тийм хүмүүс хуурагдж идэг хүмүүс сонсоорой. Тэр хүмүүст ингээд юм дандаа юмд ингээд нэг хуурагдж сүлжээс гэдэг юм уу юм зүрийн мессеж ч юм уу те эсвэл шин машин шин одоо арьсны бүтээгдэхүүн ч гэдэг юм уу ийм зүйлүүд гарч ирээд энэ дандаа хуурагдж идэг хүмүүс сайн сонсоорой. Тэнгүүтэй яг нэг энийг шийдэх ганцхан зүйл байгаа. Яаж хуурагдахгүй байх вэ? Хүний үгэнд яаж хуурагдахгүй байх вэ? Энэ юу юм болоо? Хинт ч хуурагдахгүй амьдрах ганцхан зүйл л байгаа. Тэр юу вэ? Тэгэхээр бид нэр Есүс Христэд баригдах хэрэгтэй байр дотор байх хэрэгтэй юм аа. Энэ бүтэнсэн өдөр болохоор энэ оны хамгийн ихний бүтэнсэн өдөр тийм учраас өөр зүйл та нар баригдах хэрэггүй. Есүс Христ баригдаж амьдраарай. Сэтгэлийн асуудалтай баригдаж тэнцэнэ амьдрах биш. Харин Есүс Христэд баригдаж амьдрах хэрэгтэй. Тэнгүүд энэ юудын ирж байгаа энэ цэнхэр лууны жил мэлгийн ирэл ирэл ийм юмда байгаад амьдрах биш. Харин Есүс Христийн үг Тэнгүүд энэ ямар ч тийм найдваргүй тэр худлаа найдварыг өгөхч ийм зүйлүүдэд итгэж амьдрахгүй байхыг та бүгдээс хүсэж байна гэж. Тэгэхээр өнөөдөр бид нэр өөрөө өөрсдийн зүудэнд баригдаж амьдрах юм бол бид нэр өөрөө өөрөө тэрүүгээр явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр 24 он бол бидний хувьд маш хэцүү жил болж өнгөрөв. Бид нэр өнөөдөр Есүс Христэд баригдаж амьдрах юм бол бид нэр үнэхээр тэр зүйлүүд нь маш одоо яагаад ингэж юм бол Есүс Христэд яагаад бид нэр амьдрахаар өөр байна гэж би яриад байгаа юм бэ? Яагаад бид бидний ар тал Бурхны хаан тус байгаа учраас Тэнгүүдээ бид нэр өнөөдөр энэ дэлхийд байгаа энэ юмнуудыг дэлхийд байгаа энэ үр ашиг энийг хүртэнгээ бид нэр бурхантай хамт явах явна гэж яриад байгаа. Яг тэгвэл бурхан бидний бүх юмыг хангаж өгөх учраас. Тийм учраас бурханы ажлыг хийж явж хахад бурхан надад мишнээ өгөхөд бид нэр зүр амьсгалж байгаа амьсгал л байгаа бол биднэрт тэр мишн байгаа. Тэр юу болов? Энэ маш гоё хаус барих бидний амьдралын мишн мөн үү? Тэр эрэгтэй хүмүүс бол тэр ингээд урагдж байгаа тэр маш том булчинтай болох юм болов. Эсвэл бол эмэгтэй хүмүүс тэр маш гоё үзэсгэлэн нүүр царайтай болох юм болов. Эсвэл бол бидний боловсрал мэдлэгээ улам дээшлүүлж ухаалаг болох нь бидний тэр мишн мөн үү? Тэгэхээр энэ бол Есүс Христийг мэддэггүй ямар ч төлөвлөгөөгүй явж байгаа өөр өөрөөр төлөвлөгөө явж байгаа хүмүүсийн бодол энэ зүйлүүдийг хөөж амьдртай. Тэгэхээр бурхны зүйл миний мишн болох хэрэгтэй. Бурхныг одоо хаан тус энэ газар дээр байгуулах гэх нь миний мишн хийх хэрэгтэй. Үнэхээр энэ бурхны хаан тус гэж байгаа тэр улс нь дэлхий дээр биш. Мата 6-гийн 10 дээр хэлэхэд бол Монжо
Тэр дурхайн 30 гурдаа хэрэгтэй. Бурхны хаан тусыг эхлээд хай гэсэн байна. Таны хаанчл эртгөө таны таалал тэнгэр чигээ газарт бэлтгвэ гэсэн байна. Тэр бид нэр дэлхий дээр байгаа зүйл дээр ерөөсөө ихтгэл найдвараа тавих хэрэггүй юм байна. Гагцгүй эхлээд бурхны хаанчлал зүгт байдлыг хайхтан тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно гэсэн байна. Энэ бидний мишн байх хэрэгтэй. Энэ мишний хин бурхан хинд өгдөг вэ? Тэр энэ бурхны хаан зэнтэдээ сууж байгаа бурхан өөрөө энэ мишнээ биелүүлдэг. Тэр яг тэр бурхны мишнийг авах хүсэж байгаа хүсэмжилж байгаа нэгэнд бурхан дамжуулан энэ мишнийхаа одоо тэр гүйтгэлийг хийдэг байгаа. Бүх дэлхий даяар. Энэ бүх улс орнд бид нар юу хийх хэрэгтэй? Улс орнууд. Тэгэхээр бид нар Есүс Христийг томхоглож тэ тэн дотор үнээр бурхны хаан тус байгуулах гэх юм төлөө. 24 онд ямар бизнес хамгийн чухал бизнес вэ? Ямар одоо боловсрал, ямар мэдлэг, ямар одоо сургалт, хамгийн мундаг одоо 24 онд хамгийн мундаг боловсрал болох вэ? Үнэхээр бид нар өнөөдөр ажилгүй байсан гэсэн. Ажилгүй байгаа ч гэсэн 24 оноо бид нар яаж өнгөрөх вэ? 24 онд бол үнэхээр 237 энэ улс үндэстэнд бурхны сайн мэдээ тарах энэ зүйлүүдээр анхаарахад л болно. Гэм өдөн санаг буня. Гачи нуунунд э 237에 있는 사랑이 붙어요. 산업을 하는데 237 зүгээр бурхны ажил хийхээ явж байгаа тэр зүйлүүд өөрөө наалдах хүрээд ирдэг. Бурхан өөрийнхөө ажлыг хийж байгаа. Тэр бурхны 237 дээр улс аймаг овог ийм зүйлүүдэд бид нэр хүрэх тийм төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Гонгун өдөг юм байна. Энэ зэрэг явах юм бол тэгээд сүрэл одоо ичгэр төр гутам шиг одоо ийм зүйлүүдэд бид нэр очирдаг байна. Бид үнэхээр энэ зүйлүүдийг сэтгэлдээ залбирж явах юм бол үнэхээр бурхан өөрийнхөө хүч чадлаар надтай хамт байж энэ зүйлүүдийг гүйцэтгэдэг. Тэгэхээр 2024 оныг энэ зүйлүүдийг бид нэр бүх зүйлээ ингэж өөрчлөлт болтугай. Кэрөөнөл абдгүй. Тэр ямар ч хэрэггүй тийм төлөвлөгөөнүүдийг байрж аваад ингэж гажингийн хананы능력으로 가정을 이루어요. Тэр биш тий харин үнэхээр За, кроме면 이걸 위해서 우리는 하나님 능력이 임하게 24 онд та үнэхээр өөрийнхөө хурмаа хийсэн бай тэр хүмүүс хоёулаа нийлсэн те бурхны ажлыг хамтдаа хийдэг. Тийм байх болтугай гэж. Үрэ гонгуе чипчунганда гэрэзэнаа. Гэхдээ өнөөдөр одоо сургуульд явж сурахдаа бурхан сургуульд хичээлдээ төвлөрнө гэж ярьдаг шүү дээ те. Тэгэхээр бид нэр яг тэрнтэй адилхан бурхны үгэндээр төвлөрөх. Тэр өнөөдөр хичээлдээ улам их төвлөрөөд бүр хичээлтэйгаа нэг боллоо гэж бодоход бурхан бид нар өнөөдөр бурхан дээр төвлөрч бурхан дээр төвлөрөх юм бол бурхантай нэг болно. Тэрийг бол төвлөрөл гэдэг. Өнөөдөр бид нар бурханаас өөр зүйлд бид нар үнэхээр энэ төвлөрөө тэрэндээ бүр орох юм бол энийг донтолт гэдэг. Тэр өнөөдөр бид нар энэ цус мөрлө шал өөр зүйлүүдийн төлөө ингээд бодоод байж байгаа юм. Тэр бол тэр чин донтолт. Тэр төвлөрөл гэдэг зүйл бол ондоо. Тэр үнэхээр бурхны үгэнд төвлөрж байхад үнэхээр бурхны хүч чадал надад бууж ирдэг. Тэр тийм байх үедээ бурхны үгэн дээр төвлөрч яхад миний хийж байгаа ажил бурхны одоо бурхан илэрч гарч ирдэг. Миний хийж байгаа ажлуудаар дамжуулаад, миний сурж байгаа одоо боловсралаар дамжуулаад бурхан тэнд илэрдэг. Тэр үнэхээр бид нар өөрөө өөрийнхөө юмыг хийгээд бурхангүй хийгээд явах юм бол тэр Бабилоны таавар шиг тийм ямар ч бурхангүй тийм одоо таавар болсон гэсэн. Тэгээд өнөөдөр яг Америк шиг байна. Америк үнэхээр бурхангүй тийм таврыг босгодог.
гэвч тэндээс маш олон хүмүүс тэндээс унаж байгаа. Санаа хашир бүгд маш олон хүмүүс тэр одоо тэр харт амхинд ороод тэр дээрээс унаж байгаа. Ягаад гэвэл тэр Бабилон тааврыг босгосон учраас. Бурхангүй таавар босгосон учраас. Тэнгүүдтэй хүмүүс яаж юм хэрэг зүгээр л эдхийн төлөө амьдрал тэр юу болж байгааг ерөөсөө таахгүй өнөөдөр ходоод бурхан носон учраас тэмжээний амьдрал тэр өөр зүйл болж ерөөсөө таахгүй байгаа учраас энэ сүрэл гамшиг гэдэг зүйл хизээ цогсохгүй байгаа байхгүй юу? Уринэн кэ жондог анида. Тэнгүүдтэй энэ Израиль улстай тэр Бабилоныг тэгж барьсныхаа дараа тэр Бабилон нуурд унсны дараа улс үндэстэн дээр маш итгэр гутамшигтай амьдарч ирсэн байна. Тэр үнэхээр бурхан өнөөдөр бидний бүхэн мишн 237 тэр уус үндэстэн бөгөөд 500 тэр овг аймаг тэгээд дээрээс нь бурханы сүм цуглааны байгууллал ийм зүйлүүдийг бид нэр дараа дараагийн үеэ хүртэл ийм мишнүүдийг өгсөн байгаа. Миний мишн бол юу вэ гэхээр зүгээр идээд идчихээд амьдрахын төлөө эдгийн төлөө амьдарч байгаа гэсэн. Бурхны харин өгж байгаа миний амьдрал төлөвлөгөө бол тэр зүйл байгаа л байна. Яагаад гэвэл оо тэнгүүдээ энэ зүйл ингээ хийх гэхээр ямар хаа бурхны алдар илүү их болно те. Гэхдээ бурхан оо чи яваад хий миний алдар улам бол их болно гэж хэлээгүү. Яагаад гэвэл зөвхөн чамаар дамжуул би ажиллана гэж хэлсэн. Ирөөсө бид нэр өөрөө энийг угаасаа яваад өөрөө өөрсдөр хизээ чи чадахгүй. Тэгвэл бурхан хамт надаа бид нараа дамжуулж гээх гэж байгаа юм. Бид нэр өөрөө өөрсдийнхөө тэр хязгаарлагдмал тэр дуршлагтай найдаа тулгаарлал энэ бол маш хэцүү болно. Бид нэр өөрөө өөрсдөр юм бол. Би өөрөө өөрийнхөө хийдэг арга байгаа, амьдэрдэг арга байгаа. Би өөрөө өөрийнхоороо явнаа гэж явлаа гэж бодлоо. Тэр бол маш хэцүү байна тэр хүн. Тэр энэ зүгэл сайн илүү сайн хоол идэхин төлөө, илүү том газар амьдрахын төлөө л амьдарч байгаа зарим хүмүүстэй. Бид нэр өнөөдөр миний би хийж байгаа бизнес бүх тэр одоо тэр аврал руу явж байгаа хүмүүсийг аврахын төлөө явж байгаа тэр бизнес үүдтэй хамт нэг игнэнд орох хэрэгтэй байна. Чипчүн аашиж байгаа чипчүн. Хананы өмнө үнээр тэр төвлөрлийг мэдж байгаа тэ. Бурхангүй төвлөрөл нь донтолт гэдгийг ойлгосон тэ. Төвлөрөл бурханы үгэн дээр төвлөрлийг төвлөрөл харин өөр зүйлд үнэхээр Авта тэрэндээ өөрөө өөрийгөө бүр нэг болоод байгаа юм л тэр нь донтолт гэж хэлсэн байна. Кэрго суа ам гэлийн нэдри мемминг ам кэнсер. Тэгмээ өнө энэ одоо дууны өвлийн үний ингээд нөгөө нэг аутизмтай тэ тэнгүүдээ одоо хүүхдүүд тэ харт ховдортой болж байгаа хүүхдүүд ирж байна. Ийм хүүхдүүд байна. Аутизм нь хөчлөх юм нэг. Аутизм бол хизээж идэж болохгүй хүчин. Тэр ганцхан хүчин байгаа. Ганцхан одоо юу байгаа? Энийг имжилж чадах зүйл байгаа. Энэ бол бурхан байгаа. Тэгэхээр үнэхээр аутизмтэй хүүхэд байгаа бол энэ аутизмтэй хүүхдээр дамжуулаад бурхан маш том зүйл хийж байна гэдэг мишнд байгаа юм байна гэдэг та бүгд хэрэг ийм хүүхдтэй бол эрт анзаараарай эрт ойлгоорой гэж хэлсэн. Нэ чишика нэ чигобе суйб суйбро юкшинжуро сарагана амун мунжи. Чүнимэн кэрэкэ салгил вонажа. 237 살리기 위해서 Бурхан үнэхээр би өөрөө өөрийнхоо ингээд амьдарч болно гэдэгт Бурхан биднийг тэгж амьдрах үүсдэг. Ийм мөндөө өнөөдөр бид нэр хүн төрөлхнөө дамжуулаад хүнээр дамжуулаад энэ 237 үндэснүүдийг сайн мэдээг сонсож ин сүнсний асуудлаасаа салаасаа гэж хүсэж байна. Гэвь юкшинжогоро мулчилжогоро편안하게 사는 것이 예수 믿는 목적으로 생각했다가 가정에 자녀를 통해서 이걸 바꾸게 되는 계기가 되는 Тэнгүүдээ өнөөдөр тэр эцэг их байгаа шүү дээ. Өнөөдөр бидний
Тэнгүүдийн хүмүүсд нь ч тийм тэр гэр бүл урд нь Есүс Христ итгэснээрээ сайхан амьдралыг, илүү сайхан амьдрал, илүү сайхан хоол ч юм уу, илүү амар амгалан амьдрал амьдрахыг хүсэж исэн юм гэр бүл байлаа гэж бодход энэ хүүхдэр дамжуулаад үнэхээр оронгоор нь эргүүлж энэ зүйлүүдийг өөрчилж өөр зүйл байсан байна гэдэг ойлгуулах боломжийг өгчөө очиж үнэхээр бурхангүй бол амьдарч болохгүй байна гэдэг өгөхийн тулд мессеж өгөхийн тулд Юу асан байна? Тийм мишнтэй явуулсан байна. Бо 장녀도 직업이라면 직업의 한 종류라면 뭐 할 말이 없어요. 뭐 직업을 말하려고 하는 게 아니고 왜 하필 목사 와이프가 장녀냐 이 말이야. 그래 이제 그러니까 네가 파스트리 이 힘든 것처럼 인간 누구 비해 움직 хүмүүсийн мандаа тэгвэл чиний пастри ихнэр яагаад ийм бие үнэлэгч байсан юм бэ? И хосеяга хананке гидваг иша. Тэнгүүдээ хозая хозая ном дээр гардаг. Хозая ихнэр болвол бие үнэлэгч болсон баг. Тэнгүүд яагаад Тэгсэн чинь бүр ихнээсээ ахуулаад анханасаа бурхан энэ хоёрыг уулзуулж одоо нөгөө нэг гэрлэх нь бурханы төлөлгөө байсан байгаа байхгүй юу? Өмтгэн өмнөжи. Чигм Израилий чигм 영적으로 하나님을 배반해서 귀신과 접속돼서 음탕한 짓을 하는 거야. 이걸 너에게 알기 위해서 가정에 이 문제를 허락한 거야. 부르한 юу гэж хэлсэн? 허세에 юу гэж хэлсэн бэ гэхээр те. 오늘 одоо нөгөө ихнэр чинь Тэр үнээр허세에 ямар мессеж өгөх хүссэн бэ гэхээр өнөөдөр Израиль өнөөдөр яг энэ бие үнэлэгчиг ингээд завхаарч байгаа учраас өнөөдөр би энийг үзүүлэхийн тулд чиний гэр бүлд ийм зүйлийг энэ проблемыг зөвшөөрсөн юм а гэж хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр бурхан ямар нэгэн проблемыг бид нэр зөвшөөрөхдөө тэрийг ямар нэгэн одоо тэр багаж олгож ашигладаг. Үнэхээр биднийг өөрийгөө харж байгаа үнцгийг өөрчлөхийн төлөө тэр проблемыг бидний амьдрал суйруулж өгдөг. Яг жинхэн ивэл ирүүл хаана вэ гэдгийг харуулахын тулд. Тэгэхээр өнөөдөр бид нэрд ингээд өөрийнхөө өөрөөрөө шийдэж чадахгүй төр гэр бүлийн асуудал, эхнэрийн асуудал гэдэг юм үр хүүхдүүдийн асуудал байгаа бол өнөөдөр бурхан бид нар тэрийг маш хурдан олж арах хэрэгтэй байдаг. Тэгэхээр бид нэр энэ итгэлээсээ энэ зүйлийг хараад энэ проблемыг хараад бид итгэлээсээ гарах биш харин энэ зүйлээр дамжуулаад бид нөөдөр бурхны мишнийг хурдан олж авах нь тэндээ сэрх нь маш чухал. Бурхан тэр эхнэрийг өгтөө тий. Тэгэхээр тэр нөгөө гэтэнэ ма улмэнсо сонгэрэсо гидо хан гомбида. Гэтэнэ кэ моксага я но сул. А, ирэки яг гэж. А, чигум намэ сопто моруго гоня. Вэнамо сул жужэнгарэн жу арасэё. Тэнэ библийн улмэнсо гидо ханика моксага. Төхөн дэр гарч байгаа л да. Хоёр их нэртэй байгаа тэ нөхөртэй. Тэнгүүдээ ихнэр нөхрөөсөө ингээ хайр аваад ихнийх нь ихнэр учраас Тэнгүүдээ тэр нөгөө хаанааг одоо нөгөө нэг их нөхрөөсөө одоо нөхрийнхээ ихний одоо ихнэр учраас ихнэрээс нөхрөөсөө хайр аваад хүүхэд гаргах хэрэгтэй байл хүүхэд гаргаж чадахгүй тий Тэнгүүдээ охин гаргаж бас болохгүй байдаг тэгээд ингээ Хананими 중요한 계획에 사명이 있는데 이거는 ингээд хаана бодсноо яагаад надад дөрөв хүүхэд заяахгүй байна ингээд уйлаа сүмд очиж уйлаа янз бүрийн ярилцсан хилэн дэсэн иш үзүүлэгч чийж аваад согтуу байгаа мó яагаад юм сонирхолтой юм яриад байгаа юм бэ гэд тэгсэн байгаа. Тэгтээ бурхан ямар нүлгөөд байсан бэ гэхээр энэ хаанаас дамжуулаад Самуэлийг гаргасан ба Самуэл маш олон зүйлүүдийг хийж бурханы хааныг бурханы хаанчлалын төлөө хийсэн тэр ажлууд бурхан Самуэлийг дамжуулж маш олон зүйлүүдийг хийсэн ба яг тэрнтэй адилхан. Өнөөдөр мэдрийн проблем гэдэг зүйл бурхан энэ проблемыг ямар нэгэн төлөвлөгөөтэй өгж байгаа.
Тэгэхээр бид нар энийг яагаад өгж байгаа тэр проблемын учрыг бурхан өгж байгаа гэдгийг мэдхгүй тэрэндээ бид нар итгэлийн амьдрал халдчих юм ийм багмал тэр маш олон хэцүү зүйлүүд ирсээр байгаа. Энэ зүйлийг гэдэрмэн мунжа кэт. Тэгэхээр үнэхээр энэ тэр эцэг их нь хүүхдүүдийнхэн тэр болж байгаа тэр проблемыг аа ийм юм байна гэд ойлгож авах юм бол тэр асуудал дуусаа. Гэдэг вэ ханаагийн анап дэрийня. Яаж энэ проблемыг авч үзээ бурхны өмнө өвдгөлж чадахгүй байна вэ? Ажигт нанаа бакен нагаа. Тэр яагаад тэр өнөөдөр би мөнгөө олоод өөрөө өөрөө гитээ дүүргэх бүрэж байгаа учраас ямар нэгэн асуудал байхгүй учраас. Тэгэхээр энэ сүрэн унтал энэ сүл дүүрэн унтал өөрөө өөрийнхоо явж чадахгүй болтлээ тэрийг сүрэл эртэл бид нар энийг тэрийг нь юу яаж яадаг одоо нурааж яадаг тэгэхээр бид нэр бурхан энэ магтаалаар дамжуулж бурханы бид нар ивэлэрүүлгийг авч байгаа бид нар ингээд наркозгүйгээр бид нар одоо метастаз хийлгүүл ямар амар өвдөх болоо тий хойд солонгосд хүмүүс наркозгүйгээр одоо метастаз хийлгдэг готон없이 내가 살 밖에 치유가 돼. 아니면 이거 없이 밖에 나가서 얻어 터져 가면서 바뀔래요? 그래 약 들은 식 아들한테 이외일 이룰 гэдэг зүйл бол яг наркоз гэсэн. 마취 없는 수술 한번 당해 볼래요? 운혜린 다 나들 тэр мист аслиг тэр наркозгүйгээр явмаар үзмээр байгаа юм. Тэр нивэл ирүүл гэдэг зүйл бол яг наркоз гэсэн. Наркозыг авчлаа тий хийлэгчсний дараа тэр өвдөлтийг мэдэрдэггүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Вэ ябэ сэнгмэн. Тэр бид нар өнөөдөр тэр бид нарт өнөөдөр тэр магтаал бурхны магтаал ирүүл гэдэг зүйл маш их хэрэгтэй. Тийм өнөөдөр бид нар бурхны өмнө ирж өвдөлж чадахгүй байгаа шалтгаан нь өнөөдөр бид нар ходоодоо дүүргэж чадчихж байгаа учраас бид нар тэрийг хийх чадвар байна гэдэг өөрөө өөртөө итгэхэд байгаа учраас бид нар бурхны өмнө ирэхгүй байгаа байхгүй юу? 24 онд өнөөдөр бид нэр 24 онд бурхны тэр мишнийг бид нэр өөртөө хараад тэгээд бурхны өмнө ирээд ирэх нь аюулгүй тохол 24 он. Би бурхан намайг өөрийнхөө сүм цуглаан гэж дуудсан те. Тийм учраас миний дотор тэр гурван одоо тэр Өнөөдөр үздэж байгаа Филиппи намын 3:16-аар бид нэр бурхан бид нарыг өөрийнхөө одоо сүм цуглаан гэж дуудсан байна. Тэгэхээр тэр бурхны тэр бурхны өмнө ирж тэгээ бурхны өмнө ирдэг тэр бүх одоо хүмүүсийн төлөө намайг явуулахыг хүсэж байгаа тэр мишнийг бид нэр мэдэх ёстой юм байна. Тэгэд бурхан тэр хүмүүсийг эдгэх тэр зүйл нь миний дотор тэр амлалт миний дотор. Үнэхээр тэр дараагийн үе миний үе удмууд те дараагийн энэ гарч ирэх үеүүд миний тэр эдгэх тэр нь миний дотор байх хэрэгтэй гол ах бурхны тэр мишн гэдэг зүйл. Тэгэхээр бүгдээрээ ингэж байх юм бол тэ үнэхээр тэр цөм цуглаанаар дамжуулаад бурхан энийг хийдэг. Тэгэхээр бидний хийж байгаа ажиллаж байгаа амьдрал дээр хийж байгаа энэ зүйлүүдэд хүртэл энэ зүйлүүд маань нэвч шингээд те тэрийг гараа бид нэр илрэн бурхны ажлыг илэр илрэн арах хэрэгтэй. Тэгэхээр энийг хийхин төлөө те энэ бурхны синагогт хүмүүс цугларахын төлөө бурхан тэр зүйлүүдийг аль хэдийн бэлдсэн байдаг. Бүх зүйл санхүүгийн фондын ч юм уу бүх зүйлүүдийг нь ремнанто 성전 건축하는 펀드가 따로 준비되어 있잖아.
대학에 들어가면 저소득층을 위한 펀드가 따로 장학금이 준비되어 있어요. 아니면 1% 되는 애들이 앞으로 이런 일을 하기 위한 펀드가 따로 준비되어 있어요. 그 펀드 용도에 맞아야 그 펀드가 와요. 그래서 여러분이 서울에 가서 1% 1%도 안 가서 가장 먼저 어려웠던 자료는 스콜러십 그랬어요. 약 그 밀득쯤 배지득 그 스콜러십 배지득 가장 먼저 Тэгэхээр яг тэрнтэй адилхан бурхан яг энэ зүйлүүдийн хийхийг хүсэж байгаа тэр зүйлүүдийн бүгд хэмээг нь бэлдсэн байж байгаа. Тэгээд салын сонгон гончуугийн энэ фондын хананыг дараа цагмал бүмээр. Тэгэхээр үнэхээр энэ дараагийн үеүүдэд зориулсан тэг үнэхээр бурхны ажлын төлөө тэр сүм цуглааны байгуулалтын төлөө бүх энэ зүйлүүдийг хийх мишний бүх зүйлийг нь бурхан бэлдсэн. 쓴 바가 그죠 тэгэхээр бид нэр өнөөдөр 24 онд өнөөдөр бурхны төлөвлөгөөн дотор за결론적으로 тэгээд бурхны энэ мишнүүдийг бид нэр хараад энэ 24 онд бид нэр энэ бурхны төлөвлөгөөн дотор нь явах хэрэгтэй юм аа тэр бурхны үгийн бүх юмыг ардаа орхиод бурхны үгийг аваад бид нэр өнөөдөр бурхны мишний төлөө явах хэрэгтэй юм аа 잊어버리고 맨날 그 나이 드신 그 오늘들 өөрөө өөрийнхөө тэр өнгөрсөн амьдрал басан тэр амжилтуудын дээр анхаар төвлөрүүлээ яваад байдаг хүмүүс урагшаа явж чаддгүй би өнө 20 настай байхдаа тэгж хийдсэн би өөртөө нэрээ тийм байхдаа тийм байсан жоохон байхдаа тийм байсан гэдэг юм ийм зүйлүүд хайж чаддгүй ийнгэл 잊어버리고 앞에 있는 것을 잡으려고 үнэхээр өөрт ард байгаа зүйлүүдийг бүгдийг орхиод тэ өнөөдөр бид нэрэдүрүү тэр өнөөдөр тэ найдварлуу вэ гэрэй анаа тэр ирээдүй болохоор би өөрөө өөртөө хийж байгаа зүйлс харин бурхан амласан учраас бурханы амлалт тэнд байгаа учраас и땅에 거 얻기 위해서 가는 것이 아니라 이건 인 дэлхийдэр байгаа зүйлүүдийг олж авахын төлөө биш харин Өнөөдөр бурхан надад бэлдсэн байгаа тэр дэлхийн тэр дэлхийн биш тэр хаан тусаас ирж байгаа тэр шагналын төлөө бид нэр тийшээгээ хараагаа чиглүүлээ гүөх талаар ярьж байгаа маа. Хавшими мөня. Марсмро маамл хапхайо кидуал тэ сабэнгийн 2장에 하나님 오순절 성령의 역사가 임할 줄 믿습니다. За өнөөдөр бүгдээрээ хамтдаа залбирцгаая. Өнөөдөр Кидуамида. 하나님 감사합니다. 오늘도 주실 말씀을 붙잡고 기도합니다. 오늘들이 우기 바라 되지만 타니 오면 잘버치 바나. 내가 오늘들 타니 닥터 바가 들 말씀에 집중하여. 타니 옥순들 우 타니 옥순 막다 들 돌들어 오늘들 들 237 온스트누드 그렇게 되지만 다 한 번씩 우리 오늘 다 따라기 우이 그렇게. 하나님의 뜻을 향해 갈 수 있도록 들이 왜 들으려고 되겠지만에 한 가지 곧 타니 옥때 네가 발라 안 들어갔 한 가지 곧에 516장 부르심에서 준비하신 헌금이 되십시오